Монгол улсын ерөнхийлөгчийн зөвлөхөд бол Монгол Ардын намын удирдах албан тушаалтнууд иргэдийнхээ сонгох эрхэнд халдаж төрийн эрхийг хууль бусаар авсныг нотлох баримтын хамт илгэж байна. Эргэн гаан учир гэж хэн бэ? Эргэн гаан учир төрийн эрхийг хууль бусаар авсан гэмтэргийн бүлэглэлийн талаар хууль хяналтын байгууллагууд бүхий л баримтуудыг өгч олон нийтэд илчилснээр тэдгээр хууль бусаар эрх мэдэл төрсөн нөхдийг биш эргэн гаан учрыг өөрийг нь мөшгөж буруу томоолохоор эрх баригч төрийн машин бүхэлдээ ажиллаж эхэлжээ. Эргэн гаан учир хаана хэн хандхаа мэдэхгүй асар их дарамтад орж өмгөөл хамгаалал байхгүй айж зүхтааж энэ тэнд толгой оргодон явж байна. Эргэн гаан учраас сэтгүүлчид хэвлэл мэдээлэл иргэний нийгмийн болон шударга улс төрийн хүчин хүний эрхийн идэвхтнүүдээс гагцхуу шударга ёсны дэмжлэг дуу хоолойг хүсэж байна. Анх энэхүү төрийн эрхийг хууль бусаар авах гэмтэргийн талаар эргэн гаан учир 2020 оны сонгуулийн сурчлагын ажилд оролцох үеэр олж мэджээ. Ингээд гаан учир иргэний үүргээ ухамсарлаж тэдгээр хууль зөрчигч бүлэг этгээдүүдийн үйл ажиллагааг анхааралтай ажиглаж тодорхой баримтуудыг олж авчээ. Өшигний цаана юу болов? Үндэсний аюулгүй байдлын зөвлөлд 100 орох цайгүй нэг хамтран ажиллаж үдгүй шах дүүгийн барилгатай дөрөв харшуулж буй Монгол улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттулаг, Монгол Ардын намын дарга Ухнаагийн Хүрэл Сүхнар болон Монгол Ардын намын ерөнхий нарийн бичгийн дарга Дэ Амар Өсгөлн дэргүүтэй эрх баригч намын өндөр албан тушаалтнууд төрийн эрхийг хууль бусаар авах иргэд сонгогчдын саналыг тоолох цахим машин тэрхэн нөлөөлж хакердсан тухай баримтуудыг олон нийтэд анх 2020 оны 3 дугаар сард сошиал орчин буюу Clubhouse бил болгож шүгэл үлээснээр эргэн гаан учир болон түүний ойр дотны хүмүүс дарамт шахалтан дуртаж гიშгэх газар үе болов. Аваад би гадаад гараад тэр ногоон пассвортыг аваад хоёр хүүхдээ ногоон пассвортын дээр бичүүлээ чи гадагшаа гараа сая доллараа аваад цаахан 4 жил сурж байгаа амьдраад ирэлтээ гэж хэлсэн шүү дээ. Би таануусыг би ард өмнөө л бодсон шүү дээ. Ер нь. Гэхдээ чи шоронд сая долларыг аваа явцсан бол таанус би юу ч мэдэхгүй одоо зүгээр л өөр юм ярьсан. Сонгуулийн тэр цахим машин чинь зүгээр ажилт юм аа. Сайхан машин ингээ сууж явах хэвээр ард хүн байхгүй. Тэгэхэд би бүхэл амьдралынхаа бензин тавьж ингээ цаг үе олсонго. Чи шоронд одоо юу яриад хэлэх амыг төрчин хаацсан байсан. Одоо би хэлж байна. Мөрдөн байцаалтын шатанд ямар шатандаа явж байгаа юм бэ гэж сонирхоод прокурор болох хуланлуу залгасан чи ажил дээр ирээд уул задхаа гэхээр ажил дээр нь яваад очсон чинь энэ хэргийг чи хаацсан хохирогчгүй хэрэг гээд хаацсан гэхээр би энэ хэрэг бол хохирогчтэй. Огч нь бол Монголын ард түмэстэй гэсэн чинь чи энэ хэргийн оролцогчтой чиний хэргийг хааж аваад баярлахгүй байна уу гэдгсэн. Би хэргийнхээ материалтай танилцмаар байна гэсэн чи чамаа материалтай хэргийн чи материалтай танилцуулахгүй гэхээр нь би гарч яваад хуулийн зөвлөгөө аваад өмгөөлөгчтэй гэрээ маргааш нь прокурор дээр аваачиж өгсөн чинь прокурор нь чи анханасаа өмгөөлөгчгүй явна гэсэн. Наад өмгөөлөгч чинь гэрээг авахгүй гэдэг намайг бол халгаагүй. Би наад нүгтэй чирээ биш аа. Харин надад илүү яадахгүй. Яг үнэндээ бол би улс төрийн залуус болчих уу гэдэг үднээсээ бол энэ үед бол маш их айжсан. Аянгол дүүргийн эрдэнэ төлөвчдийн болон дарга Сэмжидмаа бол нийслэлийн жидэгдэн үйлдвэрлэлийн дарга Ганг мөрөн төр сонгол өргөөрийн IT мөнх хотод байсан яриа 2020 оны 10 сарын 12-нд бол задарсан. Тэр өдөр бол намайг бол тагнуулынхан бол тагнуул дээр дуудаж авчирсан. Тэгээд ямар учраар дуудаж авчирсан бэ гэх юм бол энэ нөгөө бичлэг завдарсан. Тэгээд төрөлхийг хууль бусаар авах гэсэн хэрэг дээр дуудаж авчирч байцаалт авсан. Тэгээд тухайн хэрэгд бол энэ Монгол Ардын намын ерөнхий нарийн бичгийн дарга Амар Өсгөлн Улаанбаатар хотын дарга Сумья Азар тухайн Монгол Ардын намын улаан нийслэлийн дэд дарга болсон. Алтан шагуулын сонгуулийн ерөнхий орны IT мөнх хот Амар Өсгөлнгийн хоёр туслах хоёр хүүхэн тэгээд тухайн энэ ерөнхийлөгчийн зөвлөх байсан пүрэв даваа нүрзэд гэсэн бол дуудаж авчирч байцаалт авсан гэсэн. Гэтэ энэ чинь цаг үе олоогүй ш. Би ямар ч бүх хэргийг л хэлж байна. Тэгээ ард түмэн зөвөр ойлгоод бас дарангуулалтаа байгаа. Тэгээ таанус ч гэсэн яг начиг байдалд ороод ирэхээр тэгээ хизээ амаа хэлгээд даалгаад ирэхээр тэгээ ойлгох байлгүй тэгээ одоо зүгээр энгийн иргэд ингээд нотлох баримтаар ингэж яриад мөнгө зөрчсөн байсан бол аль хэзээ нотлох баримттай энэ хулгайч байсан юм билээ гэж шүү дээ. Одоо за би энэ залуугаас нэг асуулт асуугаад саяын тэр юм асуугаад буусан залуу хэн билээ? Мөгийн цаг нь болоогүй байх гэж хизээ хүлээх юм.
Хизээг хүлээх юм. Тийм ч учраас л харин газар авахаас өмнө энэ харин ч цагаа олцсон байгаа юм биш үү? Энэ яг л цаг үетэйг л явж ичтэй энэ хүн. Угаасаа энэ хүн хохирох нь бол тодорхой шүү дээ. Одоо энэ хүн өнөө шөнө клуб хаусд орж ирээд бид хоёр ярьсан энүүгээрээ хэн мэдхий ингээ баригдаад явахыг ч гэсэн мэдэхгүй шүү дээ. Тус хэрэгт Монгол улсын ерөнхийлөгчийн зөвлөх Пүрэв Даваа, Дүрзэд, Монгол Ардын намын дарга Уу Хурал Сүхийн багийн гишүүн болох Монгол Ардын намын ерөнхий нарийн бичгийн даргатай Амар Усгалан нийслэлийн Монгол Ардын намын дэд дарга Алтан Шахаа тэргүүтэй 10 орчим хүний нэр холбогдож тагнуулын ерөнхий газраар хагасжил орчим шалгагаджээ. Хачирхалтай тус хэрэг хагасжил шалгагдаад хохирогчгүй гэмт хэрэг гэдэг үндслэлээр хэрэгсэхгүй болжээ. Гэмт хэрэг нь гэмт хэрэг гэхдээ хохирогчгүй. Улмаар иргэн ган учир тус хэргийн хохирогч нь Монголын ард түмэн хэмээн үзэж тодорхой баримтуудыг олон нийтэд ил болгож ард иргэд болон улс төрийн хамгаалалт хүсэж эвлэлийн баг хурал зарласан. Иргэн ган учир төрийн эрхийг хуулиусаар авсан бүлэг этгээдүүдийн тухай маш ноцтой баримтуудыг олон нийтэд ил болгосноор түүний амьдрал оронгороо эргэв. Түүнийг үл таних этгээдүүд ирж хайн хоргож эхлэв. Сэтгцийн өөрчлөлтөө гэж хэлэх босны төрөнгийг авч зүхтаасан гэж мэдүүлэхийг шаардах. Гэр бүлийн хүмүүсээр нь уулзъя гэж хэлүүлээд барьж авах гэх мэт зохион байгуулалтад оролцохыг шаардах. Мөн олон нийтийн хэвлэл мэдээллийн хэрэгслээр түүний талаараа буруу ташаад гүтгэлэг мэдээллүүдийг түгээх. Холбогдогч этгээдүүд худал ташаа мэдээллүүд хийх. Түүн рүү янз бүрийн хэлбэрээр баримтаа устгахыг санал болгож шахалт үзүүлсээр иржээ. Иргэн ган учрыг нодолж байгаагаар энэхүү бичлэгт Монгол улсын ерөнхийлөгч Халтмаагийн Бат тулг болон түүний зөвлөхүүд болох Пүрэв Даваа, Дүрзэд, Монгол Ардын намын дарга Ухнаагийн Хүрэл Сүх болон ерөнхий нарийн бичгийн дарга Амар Усгалан нар сонгуулийн санал тоолох хар машины сервер болон програм хангамжт өөрчлөлт оруулан хууль бусаар хакердэжээ. Санал тоолох машин нөлөөлж нийт Монголын ард иргэдийн 2020 оны шат шатны сонгуульд нөлөөлсөн баримтууд дэлгэрэгдсэн. Баримт 1. Хар машиныг Монгол улсад анх 2012 оны сонгуульд хэрэглэхдээ 2 жилийн тусгай лицензтэй иржээ. 2016-2020 онуудад мөн 2 жилээр нэг удаа сонгогдчихжээ. Энэ бол Domino Voting Systems компани сонгуулийн ерөнхий орооны хамтарч хийсэн гэрээ. За энэ гэрээн дээр бол лицензтэй холбоотой заалт нь 7 дугаар бүлэг дээр байна. За энэ дээр бол бүх юм тодорхой байгаа. Энэ дээр бол яаж ийм гэхээр энэний 3.1, 3.2 дээр ингэж байгаа юм л да. Захиалагч нь чанарын баталгаа хугацаанд програм хангамжийн лицензийн төлбөр төлөхгүй. Чанарын баталгаа хугацаа гэдэг нь 2 жилийн хугацаатай байсан. Тэгэхээр 12 онд худалдаа авсан гэхээр энэ чинь 14 онд ингээд баталгаа хугацаанд дууслаа. Тэрнээс хойш нь яах вэ гэдэг нь дараагийн заалтан дээр байгаа. Чанарын баталгаа хугацаа дуусвар болсноос хойш захиалагч тал нийлүүлэгчид програм хангамжийн лицензийн төлбөрийг төлнө. Тэр нь болохоор яаж төлөх вэ гэхээр ашиглах бүрдээ төлнө гэж байна. Тэгэхээр тэр хугацаа дуусна гэсэн ойлголттой. Ахтаад хугацаанд дууслаа. 14 оноос хойш бол ашиглах бүрдээ гэдэг чинь бид нар 16 оны их хурал орон нутаг 17 оны ерөнхийлөгчийн сонгуул. За сая 20 оны ингээд 2 сонгуул гэдэг ингээд бүгдэнд нь ашиглах бүрдээ төлбөрөө төлөөд явж байгаа. Энэ цагаас хойш сонгуул болоогүй жилүүд болох 2014, 15 болон 2018, 19 онуудад энэхүү хар машин октоос албан ёсны лицензийн хамгаалалтгүй байж ганц хамгаалагч нь төрийн тусгай хамгаалалтын газар байсан юм. Энэ санал тоолох төхөөрөмжүүд бол одоогийн байдлаар бол манай сонгуулийн ерөнхий хороо байрлаж байгаа энэ засгийн газрын байр. Яг одоо стандартын шаардлага хангасан үйл тасалгаанд төрийн тусгай хамгаалалтын газрын хамгаалтанд одоо тоног төхөөрөмж, техникээр тоног төхөөрөмжөөр тоногдсон ийм байранд хадгалагдж байгаа. Хачирхалтай Монгол улсын засгийн газраас 2020 оны 5 дугаар сарын 5-ны өдөр улсын их хуралд өргөн мэдүүлснээр тагнуулын ерөнхий газрын харьяа төрийн тусгай хамгааллын газрыг тусад нь гаргаж засгийн газрын ангинтлаг болон өөрчлөх хуулийн нэмэлт өөрчлөлтийг улсын их хурал асар хурдан хэлэлцэн 2020 оны 5 дугаар сарын 14-ний өдөр буюу ердөө 9 хоногт багтаан баталжээ. Ингэж батлахдаа онцгойд өөрчлөөгүй. Тагнуулын байгууллагын дараагийн харьяа хяналтаас гаргаж бие даасан тустай агентлаг болгон байгуулсан байна. 171 хороо гэж байна. Тэгээ энэ дээр нэр дэвшиж байгаа нийт 17,000 орчим хүний нэр дэвшигчдийг загварчлаа програмыг хийхэд бол сонгуулийн ерөнхий орооны IT хариуцсан дарга Баясгалангийн яриа гаруул саналын хуудсыг загварчлаад програмыг хийх гэж ярьж байна. Ард иргэдийн ойлгож байгаагаар энэхүү саналын цахим машин бидний хил заншсан хар машин
гадаадын маш сайн нууцтай програм хангамжтай гэж бодож байлаа. Гэтэл шууд л Монголд загварчилж хийсэн програмтай болоод хувирчихлаа. Энэ бол хар машиныг програм хангамжаас эхлээд бусад бүх ил байдлаар судалж монголчлох таатай боломжийг бүрдүүлжээ. За энэ төхөөрөмжүүдэд флаш залгах ямар ч боломж байхгүй. Флашийн үүрч байхгүй. За энэ төхөөрөмжүүдэд флаш залгах ямар ч боломж байхгүй. Флашийн үүрч байхгүй. Одоо энэ шүү дээ. Харин ямар ч флаш малашны оруулах гэсэн энэ юу? Энэ завшааныг эрх бүхий этгээдүүд ашигласан байх бүрэн боломжтой гэсэн хардлагч бий. 2020 оны сонгуулийн маргааны дараа хар машиныг үйлдвэрлэгч Канадын Dominion Voting компаниас ирүүлсэн алтан бичигт 30 минутын хугацаанд хөндлөнгийн серверээс нөлөөлж тэр дэвшигчийн сонгуулийн үр дүн буруу гарсан тухай дурджээ. Баримт 2. Ерөнхийлөгчийн зөвлөх Нүрзэдийн туслах Отон Цэцэг гэгч нь Монгол Ардын намын ерөнхий нарийн бичгийн дарга Амар Увсгалангийн туслах Долгормаа гэгч этгээдэд Нүрзэдийн дамжуулж өгсөн дотроо төрийн эрхийг хууль бусаар авахар завдаж төлбөр тооцоогоо төлөх тохиролцоо хийсэн этгээдүүдийн овог нэр регистрийн дугаар утасны дугаар ялалт байгуулах тойрог гэх мэт мэдээлэл агуулсан флаш дискүүдийг өгч мэдээлэлээ хуулаад буцаан өгч дэвтэр дээр өөрийн гарын үсгээрээ баталгаажуулж огноо тавьсан баримтч ил болжээ. Энэхүү флаш дискүүд нь ерөнхийлөгчийн тамгын газар гэсэн бичгтэй мөн тухайн өдрийн он сар өдрийг харуулж байгаа утасны дэлгэц, видео болон аудио баримтуудаар баталгаажж байна. Баримт 3. Монгол Ардын намын ерөнхий нарийн бичгийн дарга Амар Увсгалангийн туслах Долгормаа лав гэгчийн баталгаагаар энэхүү төрийн эрхийг хууль бусаар авахар завдагч дэлгэрэх гэгч болон ярилцагч этгээдүүдэд баталгаа өгч буй ярианы бичлэгүүд ил болжээ. Нэгнийх нь 500 сая урьдчилгааг өгчөөд юм. Чиний нэг урьдчилгааны эднэр өгчөөд юм. Надад үлдээний чанар өгчлөө тийм үү? Өгчгээд наадвал чи надад нөгөө гарапо барьж өгөө заа юу. Өөрийнхөө нэг хүнийг эднэртэй байнгын цуг байлгаад тэг өнгөгүй байнгын цуг байлгаад ингээд одоо нэг манайх ч одоо юм юм. Тэр чи нөгөө гараар тооллого юу хоёр чи хар машин хоёр чи тэнцэж явах хэрэгтэй шүү дээ. Тэрний чинь гараар тоолох молох юм чи бүгдийг бас наашаа чашаа бэлтгэж янзлах юм байна. Төрийн эрхийг хууль бусаар авах гэмтэргийг хохирогчгүй гэмтэр гэдэгтэй бид санал нийлэхгүй. Учир нь энэхүү эргийн хохирогч нь ард түмэн билээ. Мөн сонгогдох эрхээ зөрчүүлсэн нийт монголчууд юм. Монголчууд бидний сонгогдох эрхээ дамжуулан эрх чөлөө тусгаар тогтмол төрийн эрхээ хамгаалан бэхжүүлнэ гэдэг итгэл үнэмшил рүү хэсэг бүлэг эрх мэдлэлтнүүд аимшигтайгаар халдаж дарангуйлаа тогтоохыг бид хүлээн зөвшөөрөхгүй. Улсын хурлын сонгуул дээр ямар юм босныг та нар өөрсдөө мэдж байгаа. Бид нар бол фактыг дийлэхгүй. Саналыг тэнцвүүлэх ёстой, тооллого дээр аль талаас тоолно те тэрэн дээр зөрүү гаргаж болохгүй.